Одоо энерги аваад Энерги авах. Одоо явлаа. За. За, ингээ оройн зоогоо барьцгааж байна. Будаатай шөл цөөн гэж хоёр нэг хоёр дахь хоол идэхсэд. За, өнөөдөр чинь Бэндрээс наашаага ямар удаан явбаа. Ямар ч олон жижигхэн гориг гарваа. Харин яг эндээ буруу замаар ирж шиг байна тий. Харин тий. Тэр чинь нөгөө Баян хандаргаас ирдэг зам ч гэж магадгүй. Хоолоо идэхдээ та. Гэхдээ нэг тийм бартаатай зам бол биш л юм байна. 2 3 намгархан газраар л гарлаа. Хүүшээ, чи ямар ичдэггүй юм бэ? Гурав дүүгээс ичээч. Хөкшөө хаар юм байж. Энэ нэг эндээс салдаггүй хүүхдээ. Зөв 50 50 Белка. За, ингээ явсаар байгаа, тэгээд гурван голынхоо хөвөн дээр, гурван нуурынхаа хөвөн дээр ирээд Чингис хааны цагаан хөшөөнийхөө хормойд ирж буудлаа. Өдрийн тэр тайлбарлагч хүүхэн ямар их гоё тайлбар хийв те. Тэр бинзээ бас өчтөй чи эвгүүдж ирсэн. Яа, хэд хоног болоо. 20 ирнэ гэдэг чинь. За, ямар ч нэг 20 литр бензин зэхийг уян гаруй загсан чи яг зэрэг зэрэг хүрээд ирлээ. Ингэсэн байхгүй, нөгөө Уянгагийн яваас 20 литр канистртэй бензинийг МТ колонк дээр очиж бид хоёр очиж авахгүй явсан байхгүй юу? Тэгсэн чинь бензин үгсэн ойчор нь гайгүй болохоор хоёулаа канистртэй бензинээ авангуутлаа буцаж очиж машинаа солиод тэгээ ирэнгуутлаа аавынхыг бас аваад ирдэг очиж. Ийм амиа болсон байна. Хоёулаа явсан байна. Тэгээ оочир ихтэй бол нэг ч гэсэн машиндаа авчи, нөгөөдөхт нь тэгээд өглөө нөгөө хүнээсээ авчих байлгүй гэж бодохгүй юу? Тэр эгчтэй хоёр юм, тэр хоёр. Бензингүй бол тэгэл эвгүйтэх юм байл ер нь. Хоолоо идсэн юм уу чи, Бека? Та хэд ингээд ямар ч байсан дээр Хамгийн гайгүйг нь эн эгчтэй үлдээ заа юу. Тэгээд бусдыг нь аваагаад байгаа. Энд мангар том байгаа. Тэрийг эн эгчтэй үлдээ. Та гурав гурлаа нэг орон дээр та гурав нэг орон дээр нууц. Эрхэн бэлэг өдрөө хоёр нэг орон дээр нууц. Гүжээ бэлэг энэ гурав нэгэн дээр нууц. Өхөн дээр ингээд Дөрөв ороо юм уу? Ер нь ингээд гурав байгаа шүү. Очдог. Тэгээд өдөржин адилхан Маань цагаанаар явдаг. Энэ буцаад алюминий гэж байгаа. Тэгээд л тэгж гоё арьстай байдаг баг. Манай тэр нөгөө Киев чинь гэрлүүс өө гоё зав цагаан. Бүдүү юм уу? Тэгээд ингээд хөр аман сохорч. Миний хүү цөөн чи хөрлөө цөөнгөө тэр. Харин тийм хөрчлээ. Одоо удахгүй нүүрээ чи. Савндсан юм уу чи нүүр гараа? Чи өөрөө л хүний зовлон ойлгохгүй нүүрээ угаагаад юм гараад байгаа чи юм гарлаа гэж бодсон. Би чам жоохон өвгөрүүл гэж бодсон. Хуваалцсан. Тийм ээ. Гурван нуур. Энэ хамгийн том нуур нь гэсэн. Энэ өстө уран зураг шиг харагддаг юм байна. Тойроод зэгстэй юм байна. Яг нуур луу бол оролтгүй л. Энэ нөгөө хар зүрхний хөх нуур чинь бас юм зэгсэгтэй байсан юм шүү дээ. Тийм хар галуу их байд юм байна тий. Тийм байна. Загас пүл пүл гээл үсрээд байгаа шүү дээ. Загастай л юм байна. Шувуу байгаа юм чи загас байдаг юм л. Энэ сон их их юм аа энэ ардаа. Онгоц гээл тоглодог байсан. Энэ зэн юм байна. Энэ чинь бүр 70-аад оны Чингис гэж ярих 20-од үе баригдсан. За ардын хурлын тогтоолоор энийг буулгах гэж. Тэгэхээр энийг буулгах юм бол болсон байна. Хэсгээ хийх юм бол 70 юм байна. Яг. Нөгөө бамбуудаа юу? Манайх нааш. За ингээд энерги авч байгаа хүмүүс юм биз дээ. Энерги аваан тэр. Хөөх, одко энерги аваад дууссан юм уу? Аа, хэр их энергитэй болсон бэ? Хоёр байна гинэ. За энерги хангалттай авлаа, баярлалаа. Тэр аваа шүү. За Дэлгүүн булдаг энерги овоон дээр гарчхаад хажуу булаг Чингис хааны ундаалж байсан сэрүүхэн булаг гинэ. Сэрүүн булгийн уснаас гэж дуу байдаг чинь энэ сэрүүхэн дуу юм. Яг шүү дээ. Би Эрдэнэбат дуу яг байна. Оо гээд яа. Аршаан. Өөш. Яагаад байна вэ? Хажуу булаг л гэж байна. Та юм. Ийм юм авч чадахгүй юм. Авиач тэр. Батар байгаа шүү. Батар явж байна. Тэр дээр хоёр хүн загас бариад байна үгүй? Тийм биш. Доороо. Тий. Гурав шидээд байна. Та юу яастай? Аа. Хөөр ойртоод байна шүү дээ. Аа. Дөнгөд нь уяа. Суллах юм байна. Тэгээ эгцлэх юм байна тий. Одоо ойртоод тэгэхгүй аваачихгүй яасаар бол хүүрээ эгцлээд байна. Одоо нэг иймэрхүү өшөө нэг ойртуулж байгаа ингээд уяаг нь суллах одоо харж байгаа. Тэрийг дөрвөн сулаад тэгээд уяаг нь суллаа. Уяаг нь суллахаар тэгшрээд удаашрна гэсэн үг юм байна. Хүйтэн болоод. Аа. Тийм тийш шатгаа тийш буугаад яваа. Аа, 3 2 юм уу яваа гэнэ. Сая. Хүү ороо. Сатаг. Тэгээ ингээд гоё тааруулж байгаа. Ийшээ аягүй ширүү очдөг юм шүү дээ. Тэр бүр наанаас нь юм байна тий. Бүр наанаас нь өөрөө тийм тийм мэдрээд ингээд жоохон дутуулаа ингээд тасчдаг. Босноо. Эндээс нь ингээд дошиж байгаа зөөлхөн. Аа, тийм байна. Үргүүлэхгүй ингээд барай. Өө ёстой мэргэжлийн зогсож шүү дээ. Бүр яг голлож барьж шүү дээ. Насаараа бариад. Тийм байна. За энийг ингээд За ингээд первацны жолооч боллоо. Ганцаараа тийш хүн гаргаж өгчөөд буцаж явна. Тэгэл ингээл явж идэм байна. Балжийн гол. Бас том гол байна уу? Яргайтын хавцал гэж аймаар их юм хавцал байна. Үүртийн тохойноос хийгдсэн байна. Ийм хавцал байна. Тэр нөгөө Балжийн голыг гардаг. Түрүүчийн Перваз тэнд явж байна. Энэ бас нэг тороосоор гардаг л бололтой нэг тороос байх юм. Гэнэмпэл хатны гэрийн бүр байна. Энэ үүд нь энэ байна, Бика. Энүүрээ авахаар яаж. Энүүрээ авахаар яаж. Буушин гэсэн байхгүй юу? Бууш биш ээ. Дурсгалт газар нь. Цаадаар нь авахаар яаж. Цаадаар нь авах. Гэнэмпэл хатан дээд тэнгэрээс заяатай төрсөн Чингис хааны алтан ургийн цагаан адуутын хяат боржгон Гэнэмпэл хатан улс төрийн хилс хэрэгт баригдахдаа энд зусаж байжээ гэж. Улс төрийн хийст орсон гэж тооцсон. Гоё газар зуссан тий. Тийм байна тий. Янзын гайхалтай байна. Болдгол юм биш үү? Тийм байна. Би ч нэлээд ном уншлаа шүү дээ. На Будда тоорноос бол би идэж шүү дээ. Энэ юу юм? Будда тоорны махан. Аа. Одоо энийг энэ лүү гэж байгаа тоон дээр цөөн. Цөөн хаана байгаа? А цөөнгийнх нь юмнууд эднэр юм уу? Цөөн ба 30 минут дээр орно шүү дээ. Нуураа хийгээл дээр нь ирээд 20 минут ирээд болоо. Тэр ор гоё юм уу? Янз. Гурван дайсны цэрэг юу хийж гин? Нэг нэгнийгээ зодож уйлуулахгүй шүү. За юу, толгой чинь зүгээр үү, Бека? Зүг зүгээр болсон уу? Ээ бурхан. Инкүнэ анаа дуудаж байна. За ямар ч байсан хүрхэл юм байна. Хүрхэл байсан юм. Тийм байна. Хүрхэл байсан. За яг цөөн бэлдсэн юм чи яа хийгээл тавьчих. Хөдлөө хөгжүүлж яхаар. Цадаагүй нэмээд идэнэ. Тэгээд Тухай чинээ газар та торомбэ чатарья. Хачир янчир Эргэлдэн наадъя эрдэмэрэ зугааля мушигралтан наадъя бидгэрэ зугааля. Гэрийн чинээ газар та гэрийн чинээ газар та гэрхэн байж Гэрийн чинээ газар та гисхэн байж хачирья. Эзгэн дээр гоё Гоё ханчир янчир хачирья. Эргэлдэн Чинээ газар та тойрон байж хатэрья. Толгой дээр гоё ханшир яншир хатэрья. Одоо дотгошоо. Гэрийн чинээ газар та гишгэн байж хатэрья. Эзэн дээр гоё ханшир яншир хатэрья. Яа, бүгд сурцсан байна шүү дээ. Дурлалын хос бэлэгдээ.. Жил аа. Үрсэн дагуулаа элсэн Та нар нэр дээгүүр. Над чи хоёр задлаагүй юм шүү дээ. Нэг задлсан нь дууссан байхгүй. Энэ шоколад уу? А энэ шоколад. Гэрлээ аймагийнхэн шоколад. За, Дадал сумандаа уржигдар ирээд ирэхдээ бид нар баруун талаас нь арай өөр талаас орж ирсэн юм аа. Тэгээд ирээд 2 хоноод 3 нуур жуулчны баазын цаана Алтаргана билүү жуулчны бааз дээр хоносон. Тэгээд Дадал сумынхаа Чингисийн түүхэн газруудыг үзэж сонирхоод өнөөдөр Дадал сумаас гараа явах гэж байна. Өчигдөр шөнө болохоор энэ уулынхаа баруун талд нь, уржигдар зүүн талд нь хоносон. Урд нь баруун талд нь бас нэг тийм отог байгуулсан байна. Отог. Отоглох газар. Тэрэнд нь сайхан махан савтай онцоод тэгээд өнөөдөр эндээс гараа явж байна. Одоо Баян хадрага руу явж байна. Сайхан хангай байна уу Дадал сум гэж. Хүмүүс нь сайхан найрсаг, яриасаг. Тэгээ сайхан хангай байна. Энэ жил жимс нь ургасангүй гэж. Бас жоохон өмнөх жилүүдээс болвол жоохон ногоо цагаан муутайхан жил болж байгаа л гэсэн яриа байна. Гэхдээ л бид нарт бол сайхан л ургасан хангай харагдаж байна. Дэлгүүн болдог, Сэнгүүр горхи, Гурван нуур, Яргаатын хавцал, Гинэмпэл латны бөөр, Дөрвөлжин булш, Баавай музей нь харин цоожтой байж таарлаа. Ханчин Баавай музей гэж Дэлгүүн болдог тэр харагдаж байна. За ийм сайхан сум зорж ирээд буцаад мартаж байна даа. Чингис хааны тоонот нутаг аа гэж. Хоёр Баатар хаалганы хоёр талд дүрсэлсэн байна. ЮНЕСКО-гийн шин мандлын нөөц газрын дэлхийн сүлжээнд 2023 онд бүртгэв гэж. Дэлхийн шин мандлын нөөц газар тул байдаг юм байна. А экосистем, түүхийн дурсгалт газрууд. За тэгээ шувууны бол өдгийн нутаг байлээ бас. Нарсан экосистем, буга хандгай. Улсын их хурлын 2000 оны 29 дугаар тогтоолоор байгалийн зогсолборт газрын ангиллаар улсын тусгай хамгаалтанд авсан. Байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам гэж байна. Тусгай хамгаалалттай газар болгосон юм шиг байна даа. Гэрэлт хөшөө 7.1 км, Дэлгүүн болдог 8.1 км. Бүгдийг үз зай. Бид нар чи энэ хаалгаар орж ирээгүй байхгүй. Баруун талаар арай өөр газраар орж ирсэн. За, энэ хоёр хатан бол Чингис хааны нэрүүд байгаа. Дөрвөн хатан, Согтон гэх хатан. Одоо Алан гуай хатны таван одоо багц сумын домгийг 80 настай буурлаас 8 настай балчир хүртэл мэднэ. Өөлөн хатан бол Чингис хааны маань ээж, Зуны хатан бол Чингис хааны маань анхны хатан. Эдгээр гурван хатныг язгуурын гурван хатан хэмээгээд өргөн талаар нуцалсан байгаа. Зам 21 дээр үлдээсэн байдаг. За, үүнээс эмэгтэй хүн зориулж цагаан ногоон дээр үлдээсэн. За, өргөөнийхөө хойноос хатан сэлгийг залсан. За, энэ хатан сэлгийг төрийн соёл судлаач төр хаан бүтээв. За, Малтмуцхан хатан бол Мандуул хааны хатан. Арануцар гуай өөрийн төрсөн ээж Ханжав ээжигээ 60 насандаа мутагдаж бурхан болгож бүтээсэн. Энэ Ану хатан бол Галдан башигтын хатан. Одоогийн сүүлчийн эзэн хаан 8 дугаар Жавзан хутагтын их хатан Домбигд болон сүүлчийн хатан Гинтгэл нар бол энэ нутагт төрж өссөн хаттууд. Түрээсэлсэн бэлэг хатан 9 хөл цагаан өргөөнийхөө гол залсан байгаа. За, энэ 9 хөл цагаан туг бол төрийн ордон дээр 9 хөл цагаан тугийг дуурайлгаж хийсэн Баян алга сумынхаа 43 цагаан агууны дээд сүүлээр орсон 9 хөл цагаан туг байгаа. За, тэгээд их эзэн Чингис хааныхаа түүхэд хамгаалсан, их хаадынхаа түүхэд хамгаалсан, их хаттынхаа улмын нутгаар зочилсан эрхэм хүндтэй та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. Сайхан нөлөөл ийшээ байж, аян замын үзийтэй байж, сайхан аялаа, сайхан түүхтэйгээ буцаарай. Баярлалаа та бүхэндээ. Баярлалаа. Юу Дуурлаг Баян Хэнтий аймгийн Баян-Хадарх сумын Дуурлаг нарсан дунд байх Хүннүгийн язгууртны булш гэж шүү. Сүртэй юм аа. Хөдөөгийн Перле гойл анх нээж илрүүлжсэн 1974 онд гэж шүү. Тэгээд 91 оноос Японтой нийлж ухаж эхэлсэн юм. Ээ, ямар олон жил ухсан юм бэ? Одоо ч ухаж дуусаагүй. Бид нар чинь багасаар ухдаг шүү дээ. Тэгээд энэ археологч нар ч одоо яах юм бэ? Нэг булш ухаж дуусах гэж. Энэ доор юм байна тий. Энэ бүтээсэн доорлох үзмэр доорлох юм байх шиг. Гол юм аль вэ? Энэ дотор Энэ шулуу яг ямар учиртай юм? тэрийг археологч Эндээс авчираад ингэж хулуу. Би археологч биш ээ. Нөгөө хэдийг дээрээс нь дарсан ч болов. Тэнгэрээс авчираад ингэж үрсэн байна. Ингээл элсээ гаргаад Энэ дотроос гаргаж ингэж үрсэн байна. Тийм л ах тийм. Энэ доторх чулуу байна. Энэ аягүй хэлбэр дүрстэй ухсан. Энэ талаас. Жижиг экско оруулаад дэлгэнэж болдгоо юм. Гэмтэх байх та тий. Энэ юу юм уу? Тэгээд голон дээр булш нь яг хаа XG бол 7 хоногийн дотор л ухна. гэдгийг нь яаж мэдсэн? Булш харж байгааг нь хэн харсан? Тэрийг хөдөөгийн Перле гуайгаас асуу. Анх яг үгүй хэрэгсүр байхаар нь судалж үзэн шүү дээ. Жижигхэн хэрэгсүр, том хэрэгсүр харж байгаа нэгээ сонгож аваад судалж үзэнгүүт за энэ тусгай үүдэвчтэй, хаалгатай тусгай юм байна гэж, за тэгвэл энд язгууртан байх боломжтой гэж судалж байгаа гэсэн үг байхгүй юу? Тийм биш энэгээр одоо энэний цааш чиглэлээр дахиад нэг том хэрэгсүр байхгүй юу? Энэ хэрэгсүр манай одоо ч гэсэн зөндөө байгаа. Энтэй талд ч гэсэн байгаа юм байна. Чинээд 200 гаруй байна гэж 299 сая. Хөдөөгийн перле аваад ирэхгүй юм л та тий. Тэгэхээр тэгээд мэд. Энэ дотор нэг юм байж тээ. Тэр чи хамгаалалт юм алгаа тий. Ороо дотроо тасалгаатай. Бусд нь яасан юм шиг байна тий. Ойлгомжтой зүгээр энгийн хүний булш юм байхгүй гэдэг үднээс нь илүү судлаад байна. Тэгээд хүний үеийн язгууртны Хүннүүчүүд одоо ингэж ухаж ингэж нэг нэгнийгээ яаж ийм гэхлээр бас том хүн л байсан байна тий. Тийм л ах тий. Тэгэхэд яаж аягатай л. Тэр нэг хүн байгаа мó нэг хэсэг юм. Би одоо илүү Аа. Ухаж яах гэж байгаа юм. Ухаж яах гэж байгаа юм яаж удаад хэлбэгдүүлээд юм хийсэн. Хүннүүчүүд ямар тэр нөгөө соёлынх нь өг дурсгал бүх юмнууд энэ дотроос гарч ирдэг байхгүй юу? Олдвор гэсэн үг. Хүннүүчүүд. Хүннүүчүүд ийм хэрэглэдэг байсан байна, ийм ёс заншилтай байсан байна, ийм аж ахуй эрхэлж, ийм амьдралтай байсан байна гэдэг чинь энэ доор хадгалаастай байж байгаа гэсэн үг шүү дээ. Та Наа чи дөрөв уруу хүрэхээр хангалтгүй байна. Та гэдсээ жоох ингэж татвал хангалттай хөрж магадгүй. Яг шүү. Тийм байх. Ганцаараа тавтан. Хаа. Тэр нь хугараад байгаа дэр. Одоо хин Юутай болно гэж хүссэн. Араас нь юу гэж хүссэн гинэ? Энэ Тааж байгаа маа төгөлдөр тэгж тааж байгаа. Хүслийн мод гэж юм нэг том бүдүүн мод байна. Аватар кинон дээр гардаг нөгөө амь мод зүг. За, Балдан Брэвэн хийдийн гороологсод Бурхны олон шавь нар нь сайн явцгаач нүү. Энэ ямар жижигхэн сүсэгтэн бэ? Миний хөөс аймар мөргөж байгаа тий. Ягаан сүсэгтэн. Газар болсон юм уу? За, мундаг мундаг яваад байгаа. Цагаан дархиач. Хадан дээр л сийсэн болтой юм аа. Энэ хэрэм байж та хараа. Жирх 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 за хар судалтай жирх харин. За, хямрын вагон дээр нэг тэр л гарч ирлээ дээ. Аа? Шинсатай. <laughs> Болдон брэвэн хийд нь гэж харагдаж байна. Сайхан ангай байна.. Наагаараа бууж болох юм уу? Буцгаа хоёлаа. Тэр зам биш. Нөгөө хэдийнхээ тэрэн дээр очих уу? Хаана байгаа тэнд? Энэ доор байгаа шүү дээ. Байхгүй шүү дээ. Нөгөө хэдий доош уруудсан уу? Уруудсан. Яа, энэ. Бичлэгийг гоё болгож шít. Харалтай. Өвсөр бороо. За. Хамгийн сүүлд нь гэж юм. Ийм их мод үзэн. Би их мод цааш зүүж байна. Яасан бэ? Оройтой. Ийм их мод хугалаж хийсэн байна. Энэ дөлөх тэргийг хугалж байгаа. Нилэггүүдэл daarаад байна гэж. Галаа түлхүү шиг. За, Бэрээвийн хийдийнхээ хаяанд хонж байна. Өнөөдөр ч одоо хэд хоног нэ? 6 дахь хоног нь. 6 дахь хоногоо явж байгаа юм шүү дээ. Эхлээд Аршаан хадан дээр хоноод, Бэндэр дээрээ хоноод, Бэндрийнхээ шовгорд хоноод, Дадал дээр гурван нуурандаа нэг хоноод, Отгондоо нэг хоноод, өчигдөр Баян хадаргынхаа хатны хөшөөнийхөө хажууд гэр дотор нь хоноод, тэгээ өнөөдөр Балдан Бэрээвэн дээр хонож байна. Аав амарж байгаа байх, хэвтэж байгаа байх. Ангич дугаараад 20 минут юм уу? Ахлах тогооч. Гэрлээж ёстой нэг гуйлгахгүй тогоо барьлаа 5 6 өдөр. Бас л нүнжигтэй будаа агшаажээ. Яа. Будаа мудааг бол нэр үнэ агшаад зурсан байгаа юм. Охин сандаа авах юм уу? Энд чинь бас болоо нөгөө яс чинь байж байгаа. Доор нь ясаа хийж байгаа. Дээрээс нь махаа хийж байгаа. Авах юм уу? Чи авах муу. Чи над өмдөө оймстойгоо сольцгооч. Энэ Хм. би юу? Нойтон байж чи. Нэг шилтэй юм байгаа маань өнөөдөр тэрийг дуусгахгүй аваа буцах юм уу? Тэр дотор харагдаал байна. Алив хатаа нэг хийж гэдэг шиг. Канашир. Ника. За, энэ аяллаас хамгийн дурсамжтай хамгийн гоё юм нь юу вэ? Одоо үзсэн бид нар эхлээл хотоос гараал наадам үзээл тэгэл өмнө дэлгэрээр дайраал Аршаан хадан дээр оноод Бэндэр ороод Дадал ороод Баян ороод тэгэл өнөөдөр энэ Брэв ирсэн байна шүү дээ. Аль нь хамгийн гоё байсан? Аль нь гоё байсан? Чингис хааны нөгөө нэг цагаан Хөшөө. Хөшөө юу? Их хуралтай, их хуралтай, их хуралтай юу? А, их хуралтай юу? Бидний их хуралтай. А, их хуралтай гоё байсан байна. За, их хуралтай их гоё санагдсан. За, Төгөлдөр чамд ямар аль нь гоё санагдав сая аяллаа? Төгөлдрөө. Хариулаарай. Юу лээ нөгөө гол дор очсон. Лээ. Тэгээ Дадал дээр л дээ. А, Дадалд очиж усанд орсох чинь гоё байсан уу? За, зөв, маш мундаг. За, Эби. Монголзан үзсэн. Би Бэндэр дээр шовгорд монголз үзсэн гоё байсан гинэ. Энэ нэг ястай юм хийсэн. Монголз үзсэн гоё байсан гинэ. Нөгөө үлдсэн ясаа хилцэн. За, Даашка. Ястан болтроо болчих. Бэндрийн юу нь гоё байсан? Бэндрийн бүх гоё юм. Нөгөө нарс марс уу? За. За, энэд юу гоё санагдав? Өчигдөр гоё гэж тонсон. Надаа юу? Аа. Нарсаа гоё байсан. Нарсаа гоё байсан. Юу? Бэндрийн нарсаа. Нарсаа очиж үздэг. Юу нөгөө За, пүүчээд. Биш ээ, толгой. Амтан амтны биш. Аа, тийш. Надад тэр первацлыг сонирхолтой байлээ да. Первацыг сонирхолтой үдч хараагүй юм байсан гэж байна. За, гэрлээд. Надад нарсаа гоё байсан. Нарсаа ер нь бүгдөөрэнд нь гоё байсан байна. Сонин байв. Сараад Надад их хуралтай гоё байсан. Их хуралтай гоё байсан гэж байна. Тийш бол хүн болгоо. За, ээжид. Тэрийг битгий үзээрэй. Тэрнийг олон хийзээ. Тэр гоё байсан. Үнэхээр тэр бүтээн Их хуралтай бол яалтчгүй гоё байсан тий. Тэр үнэр те. Тэгээд тэр За, эхнээс авч байгаараа. найздаа тэгсэн. Чи одоо яагаад ингэж ирж байгаа чи энийгээ үзүүлээгүй Нарсаа ойн зах дээр ингэ байж байгаа явсан юм бэ гэх. Хүмүүгийн бууч шиг сайн санагдлаа. Ирсэн мөртөө үзээгүй. Тэгээд тэр Нарсаа ой дундуур явах. Шөлдөөч юм байна. Энэ гоё болжээ. За. Нааш уусаа үнэр нь алж ш. Аавд. Юу юм бэ? За, надад бол бүх юм сайхан байлаа. За. За, эхнээс нь аваад байгаараа миний хүүхдүүд ээ. Тэр Хин давж өгөх ялээ. нөгөө Чингис аваад өгч би. төрсөн газар очиод Зөөч миний хүн. Дэлүүн болдог уу? Дэлүүн болдогт очиод Ирэх гэж угаасаа яг адилхан хийж байгаа. овгоо хэлээд, хэлээ хэлээд тэгээд тойроо явж явах бол надад сайхан байлаа. Хойд насандаа тэр нутагт бухч үлээ шигчүүлээ олж төрөх юм. Тэгээ хадгалд очиж бухч болтгоо ишигч болтгоо тэр. Оо яах вэ? Тураараа Энэ биш ингээд эхнээс нь авч ирсэн шүү дээ. идэж байгаад Миний Монголын ард. мал болоод сайхан байхгүй. Энэхэн бэлэг тойрч шүл хийгээ. Энэ юу бол Аа, миний хувьд бол одоо тэгээд аав ээжтэйгээ дүү нартайгаа хүүхдүүдтэйгээ аялж байгаа энэ аяллын зам хорон мөч өхөн сайхан байлаа гэж. Арай жоохон pop явж байгаа. Уйлаа арай. За, ингээ өглөө болвоо. Аяллын 6 дахь өдрийн өглөө. Бэрээвэн хэдийнхаа зүү орд ирж хонсон байна. Ийшээ давж орж ирж байхад энэ хүнд муухай харагдсан. Сайхан ангайлээ. Энд нэг айл байна. Тэнд нэг хэдэн шоугартай жуулчны бааз байлээ. Энд бас нэг айл байна. Тэр дээр нэг хоёр гэр харагдаад. Энд бас гэр амралтын газар байт юм билээ. Хоёр гэртэй. Тэгээд тэр толгойн доор брэм хийд. За, бид нар тэгээд энд ирээд одоо чөтгөр хорой түүж ирсэн шиндүү. Хургаан модны хуурай шиндүү. Өвгийн хоёр боссон байна. Нүр гараа угаагаад гал түлж цай чанана гэсэн. Тэр мод руу явж мод түүж ирсэн. За, ийм сайхан өглөө болж байна даа. Өчигдөр бэрээвэн рүү ирж явах замд бороо ороод яг бэрээвэн үзээд эхэлсэн бороо намдсан л даа. За, тэгээ өнөөдөртөө Улаанбаатар руу гардаг гэж байна даа. Ажуу тав босоод явна уу. 5 шөнө 6 өдрийн зүй 6 шөнө 7 өдрийн аялал юм би. 6 дахь шөнө хонож байгаа шүү дээ. Сайхан явлаа. Үзэж харах юм одоо бүгдээ л үзэж харлаа.. Дотор юу байгаа нэг? Аль дотор? Аа. Энэ дотор уу? Энэ дотор юу байгаа гэж бодож байна? Хүмүүс. Сонгино. Энэ сонгиныг ингэж дундуур нь сайхан хуваагаад л. Тэгээ юу хийж юм? Та нарт гоё сонгино болж өгнө. Ингэж доош нь оруулж тавиал. Энэ төмөс байна, сонгино байна. Болж өгнө. Энэ юу вэ? Аль? Энэ нагацын нь хоол. Тахианы мах, амталсан тахианы мах. Ийм л Өвөө цайгаа чанах гэж байгаа. Чулуу хийж байгаа шээ. Өвөө цайгаа чанах гэсэн. Чулуугаар цай чанах гэж байгаа. Газ дуусаад газ тулж байна даа. Би цайгаа ууж ирнэ үлээ. Наа чинь бас төмөс үү чинь. Энэ төмөс. Энэ сонгино. Ийм юм гэдэг юм байна. За чулуу халааж цай чанаж байна. Нурман дээр нь энийгээ булаад төмөс сонгино булаад одоотой ургаа халааж иднэ. Тэр цайг энэ чулуугаар буцалгаж иднэ. Уунаа. Эрдэний.